Зөрөөд өнгөрөх хүн бүрийн амьдрал болж бүтэж байгаа юм шиг харагддаг атлаа. Зүрх сэтгэл дотроо тэд юу тээж байгааг хэн ч мэдэхгүй. Асуудал үүсэхээс өмнө амьдралд урсгал засвар хийх хэрэгтэй. Хэдийгээр та урсгалыг сөрж, сэлж байгаа ч аз жаргалынхаа төлөө улам бүр тэмц. Яагаад надад хэлээгүй юм? Юуг? Сюрприз үзүүлэх гээд. Манай багшийн үзүүлбэр эднийхээс жигтэйхэн гоё үстэй аа. Ямар даварцсан авгай вэ? Суу! Хантаа орооч. Яа яа. Жирэмсэн. Авгай минь. Бусдын зовлонг бүү гайх. Зүгээр л бие биенээ бүр их хайрла. Би салах гээд байгаа юм. Энэ бол амьдралог. Бүх кино театруудаар.